Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. За, багш нь сая нэгэн аялгаугаар өнөөдрийн хичээлээ эхэлсэн. За, саяын аялгауг сонсоод та нарт юу бодогдож байна? Ямар нэгэн улирлын тухай бодогдож байна уу? Тийм ээ. Энэ бол хаврын улирлын тухай. Хаврын улирлын тухай Д. Нацагдоржийн "Хавар шүлгээр" хийсэн аялгау байлаа. За, ингээд багш нь өнөөдрийнхөө хичээлийг эхэлье. Өнөөдөр бид нар өмнө үзсэн гурван хичээлээ баттан давтаж, бие дааж шүлгийн утгыг мэдэж урнаар унших ёстой байнамаа. За, өнөөдрийн хичээл дээр багш нь нэгэн зочин багшийг урьсан байгаа. Ингээд зочин багшаараа хавар шүлгээ уншуулцгаая. Миний хүүхдүүд анхааралтай сонсож, үүн шиг урнаар уншиж сурцгаагаарай. Хавар. Мөнх тэнгэрийн дор мянга мянган хавар. Монголын сайхан оронд жил жил дэлгэр. Энх улирал ханхлахад хүний сэтгэл тэнгэр, өвсний соёо ногоороход морь мал хангар. Холих наран ойртож хасын цас хайлахад хуучин дэлхий халагдаж хамаг юм шиндэнэ. Хөхөрсөн модод цэцэглэж хүүхэд багачууд наадахад хөгшин хүн өөрийгөө залуу болсон юм шиг санана. Хээрийн галуу айлчлан ирж гангар гунгар донгодоход гэртээ суусан малчин түүнийг чагнан уярна. Хажуу дахь ууланд горхи булаг хоржигнон урсахад хаяан дахь ишиг хурга майлалдан хөгжим нийлүүлнэ. За, энэ манай их зохиолч Дашдоржийн Нацагдоржийн "Хавар" шүлгийг өнөөдрийн баттгал хичээлдээ багш нь авсан байна. Ингээд та нар сурах бичгийн хуудас 109-т байгаа. За, ингээ хаврын улирлыг бодохоор чамд ямар санаа төрж байна? Юу бодогдож байна? За, зохиолч яагаад энэ шүлгийг бичих болсон юм бол? Ямар учраас? За, бүгдээрээ таамаглан ярьцгаая. За, зохиолч хаврын улиралд дуртай учраас гэсэн байна, тийм ээ? Яагаад зохиолч хаврын улиралд дуртай байсан юм бол? Та нар юу гэж бодож байна? За, хэсэг цөмөөрөө таамаглая. За, ингээд багш нь та нарыг дагуулан үлгэрлэн бичье. Зохиолч хаврын улиралд дуртай учраас яагаад гэвэл гэж юм, тийм ээ? За, яагаад гэвэл яагаад та нар хаврын улиралд дуртай байдаг юм бол, тийм ээ? Яагаад? За, цөмөөрөө бага зэрэг ярилцъя. Хавар хамгийн гол нь яадаг билээ? Өө, зүйтэй. Цас ханзарч, за, голын ус урсаж эхэлдэг хаврын улиралд сайхан чимээ анир гардаг, тийм ээ? За, гол урсаж эхэлдэг байх нь байна. За, мөн өөр хаврын улиралд яадаг билээ? Зүйтэй. Бид нар хаврын шалгалтандаа бэлтгэж нэг анги ахидаг. За, энэ маань бас бид нарт бас зохих хэмжээний баяр байдаг, тийм үү? За, сайн байна. Өшөө яадаг? Өө, маш зүйтэй. Амьтад яадаг байх нь вэ? Ичээнээсээ хөдөлдөг. За, мөн амьтад ичээнээсээ гарахдаа яадаг билээ, хүүхдүүд ээ? Өө, зарим нь та нар харж байгаа бол энэ хөөрхөн бамбаруушаа дагуулсан байна, тийм үү? Эцэн амьтад ичээнээсээ гардаг. Мөн төлөлсөн байдаг, тийм ээ? Зулзагаа дагуулсан байдаг. За, өөр хаврын улирал яадаг бол юу гэж бодож байна? Маш зүйтэй. Хаврын улирал усны шувууд болон халуун орон руу явсан шувууд ирдэг, тийм үү? Ганганан гунганан ирцгээдэг. За, мөн хаврын улиралд яадаг билээ? Мөн хаврын улиралд өөд зүйтэй яргуу дэлбээлдэг. Мөн модны мөчир нахиалж шинэ мод ургаж эхэлдэг, тийм ээ? Зүйтэй. За, мөн хаврын улирал маань багш нь бас нэг санаа хөтөлж байна. Хамгийн гоё нь юу байдаг билээ? Өө, мал төлөлдөг. Мал төлөлдөг, тийм ээ? За, мал төллөж эхэлдэг ээ. За, ийм сайхан байдаг учраас хаврын улирлыг зохиолч сэтгэж бодон бичсэн байх нь, тийм үү? За, та нар бас өөрсдөө юу гэж бодож байна? Хавар яадаг гэж бодож байна, тийм ээ? За, магадгүй манай хүүхдүүд хавар. Нимгэн хувцсандаа ордог, тийм үү? Нимгэн хувцаслана. Өөр та нар юу гэж бичсэн бол за багш нь та нарыг бас таамаглах гээд үзье. Нимгэн хувцсандаа ордог. За ангийнхантайгаа, найзуудтайгаа, за мөн гадаа тоглодог бид нар, тий. Гадаа тоглох үе маань эхэлдэг. Найзуудтайгаа тоглож эхэлнэ. За өөр яах билээ? Хаврын улиралд. За мөн магадгүй та нар ингэж бичиж магадгүй. Өглөө эрт болдог, орой их орой харанхуй болдог, тий. Ийм маягаар энэ хаврын улиралд бас маш олон өөрчлөлтүүд ордог байх. За ийм учраас хаврын улиралд хүмүүс дуртай байдаг байх, мөн энэ хаврын гоё үнэрийг үнэртүүлэх гэж зохиолч маань энэ шүлгийг бичсэн байх аа гэж бодож байна багш нь. За дараагийн асуулт нь. Зохиолч өөрийгөө залуу болсон шиг санадаг учраас гэсэн байна, тийм ээ? Ингэж бичсэн хүүхдүүд байгаа юу? Магадгүй байж магадгүй. Яагаад зохиолч өөрийгөө залуу болсон юм шиг санасан юм бол? За өглөө бид хичээлдээ явхад гараад явхад нэг л сайхан дулаахан, нэг л гоё байдаг гадаа, тийм ээ? Шууд жиргээл, нар ээгээл нэг л сайхан болчихсон байдаг. Мөн яадаг билээ? Хөгшчүүд гадаа налайгаад сууж байдаг. Бүгд сайхан хууч хөөрөөд байж байдаг. Та нарт хавар бодогдож байна уу? Яг ийм үед. Ийм үед хүний сэтгэл хамгийн тэнгэр, хамгийн сайхан болж өөрийгөө нэг л залуу болсон юм шиг, бүх зүйл шинэ болсон юм шиг санагддаг байх нь, тийм үү? За тэгвэл багш нь зохиолч өөрийгөө залуу болсон шиг санадаг учраас гэдгийг яагаад гэвэл яагаад тэгж бодсон юм бол гэдгийг та нар багшгээ ингээд нэг нэг үгээр юм уу мөрөөр таамаглан бас бичицгээгээрэй хүүхдүүд ээ. За бидний өнөөдрийн бас энэ шүлгэн дотор байгаа гол утга санааг агуулсан үгсийг багш нь гаргаж ирсэн байгаа. За ямар үгийн доогоор зурсан бэ багш нь? Энх улирал хангалахад хүний сэтгэл тэнгэр гэсэн байна, тийм ээ. За энх улирал. За юу гэж бодож байна? Энх улирал ханхлах. Үүнийг чи юу гэж бодож байна? Өө сайхан улирал болох гээд байгаа юм шиг байна, тийм ээ. За зүйтэй сайхан улирал болох гэж байгаа юм шиг санагдаж байна. За мөн багш нь ямар үгийн доогуур зурсан бэ? Түлэгдсэн юмны үнэр ханхлах гэсэн байна. Энэ нь ямар утгатай юм бол та нар юу гэж бодож байна? Түлэгдсэн юмны үнэр ханхлах гэсэн байна, тий? За бас нэг юм утгатай байж магадгүй. Энэ ханхлах гэдэг үг маань тийм үү? За үүний дараа за шүлгийн санаа тогооны түлэнхий гэсэн байна, тий? За нөгөө түлэгдсэн юмны үнэр ханхлах мөн тогооны түлэнхий байх. Гэтэл бидний энэ шүлгэнд маань энийг бэлэгдэж бичсэн байлуу? Үгүй тийм ээ. Сайхан улирал ханхалж үнэртэхийг бэлэгдэж зохиолч бичсэн байгаа тийм үү? За тийм байна. Өөр дараагийн үг нь байж болох. Хүний сэтгэл тэнгэр гэж юм тийм ээ. Хүний сэтгэл тэнгэр гэсэн байна. За хүний сэтгэл хавар болоод нэг л уужим тайван тэнгэр болсон байна гэсэн санаа байна тийм үү? За энийг амар тайван болох гэж тайлбарласан байна багш нь. За та нар бас багшаасаа өөрөөр бас тайлбарлаж бас болно шүү заа хүүхдүүд ээ. За мөн өөрөөр бас за хуйлсан цаасыг тэнгэр болгох. За ингээ хуйлдсан байсан цаасыг ингээ тэнийлгээд тэнгэр болгодог тийм үү? За ийм санаа бас байж болж байна. За энэ нь юу гэсэн утгатай үг байх нь вэ? Үрчлээгүй болох гэсэн үг байх нь. Гэтэл бидний шүлгэн дээр маань энэ санааг авсан билүү? Үгүй байна те. Амар тайван сэтгэл тэнүүн болох гэдэг үгнээс утгаар нь авсан тийм үү? За түүний дараа юу байж болох вэ? Хуучин дэлхий халагдах гэдэг гоё үгийг авсан байна зохиолч маань. За хуучин дэлхий халагдах гэдэг нь юу гэсэн утгатай юм шиг санагдаж байна. Шинэ бүх юм шинээр ногоо шинээр ургах тийм ээ. Шинэ болж байгаа мэт сэтгэгдэл төрөхийг л хэлж байгаа шиг байна тийм үү? Шинэ болж байгаа мэт. За энэ нь бол өвс ногоо шинээр ургадаг те. Мөн. Шинэ төлөө хүлээн авдаг. За, энэ санааг агуулахын тулд зохиолч яасан бэ? Хуучин дэлхий халагдах мэт гэсэн үгээр авсан байна. А тэгвэл бидний халагдах гэсэн үг маань үндсэн утга нь юу вэ? Ажилгүй болох гэсэн санаа байгаа, тийм үү? За, тэгвэл зохиолчийн уран зохиолын хэл шууд утгаар хэлэгдэх ярианы хэл гэж бас байдаг байх нь. За, тэгвэл зохиолч энэ шууд утгаар хэлэгдэх энэ санааг яаж гаргасан байх нь вэ? Эдгээр үгэнд хүний сэтгэл санаа талаас нь далд санааг бас гаргаж бичсэн байх нь. За, энэ далд утга нь ах нь энэ бол яах нь вэ? Ил утга нь ах нэ. За, ингээд энэхүү шүлгэн дээр маань зохиолч эдгээр үгсийг ийм санаагаар илэрхийлж хэлсэн байх нь байна. За, манай хүүхдүүд бичээд тэмдэглээд аваарай. За, ингээд мөрөө энэ шүлэг рүүгээ эргээд орцгооё. За, энэ хавар шүлгэн дээр маань үгсийг зарим үгсийг тодруулсан байна. Тодоо хараар тэмдэглэсэн байна. За, яагаад гэдэг талаар цөмөөрөө ярилцъя. За, ингээд нэгдүгээр ажил үүнийгээ багш манай хүүхдүүд хоёрдугаар ажил гээрэй. Тэгээд гуравдугаар ажил. За, ямар үгийг тодруулсан байна? Мянга мянган хавар гэдэг үгийг, тийм ээ. Мянга мянган хавар, нэг хавар болоод дуусах ёстой билүү? Үгүй ээ, дахиад дараа жил хавар, түүний дараа дахиад хавар, олон хавартай учран золгоно гэсэн санааг зохиолч яасан байна? Мянга мянган хавар гэж гаргасан байна, тийм ээ. Мянга мянган хавар жил жил дэлгэр гэсэн үг байгаа шүү дээ, тийм ээ. Энэ болохоор жил болгон давтагддаг гэсэн санааг илэрхийлж байгаа. Энэ сайхан шинэ үнэр хан хийх шиг энэ сайхан хавар олон олон жил уялан давтагдана гэсэн санаа гаргасан байна. За, мөн морь мал хангар гэдэг сайхан үгийг авсан тодруулсан байна. Морь мал хангар гэдгийг та нар юу гэж бодож байна? За, мөн өвлийн хахир хатуун өвөл байдаг. Зарим нь их цастай, цудтай өвөл байдаг те. Тэр хахир хатуун өвлийг өнтөө давсных, хаврын сайхан урин цагтаа золгосных гэдгийг зохиолч маань хангар гэдэг сайхан үгээр орлуулан санааг гаргаж ирсэн байх нь. За, тэгвэл морь малгүй хүн зонгүй бүгд сэтгэл хануун тэнгэр гэсэн санааг үгээр гаргаж ирсэн юм байна. За, залуу болсон шиг санана гэсэн байгаа, тийм ээ. Залуу болсон шиг санана. Энэ үгийг багш нь яагаад тодруулав? За, түрүүн бид нар бас нэгдүгээр ажил дээрээ таамаглан бичсэн байгаа. За, энэ бүх юм шинээр эхэлдэг учраас бүх юм шинээр эхэлдэг. Шинэ төлөө хүлээн авдаг, нэг нас нэмдэг хавар болоод, а мөн амьтад, зэрлэг амьтад ичээнээсээ гарахдаа мөн зулзага үр төлөө дагуулсан байдаг. Мөн усны шувууд маань ирэхдээ мөн шинэ үр төлөө бас дагуулan ирсэн байдаг. Энэ нь бүх болгоно нь залуу болсон шиг санагдаж хүн нялхардаг байх нь. Ийм учраас багш нь энэ үгийг тодруулан бичсэн байх нь. За, ингээд энэ бүх санаанаас та бүхэнд та нарт хаврын улирал санагдаж байна уу, хүүхдүүд ээ? Юу гэж бодогдож байна? За, ингээд багш нь саяын хавар аялгуугаа дараагийн бадгийг сонсгоё багш нь. За, ингээд дараагийн даалгавар нь манай хүүхдүүд багш нь түрүүн шүлгийн далд утга санаа, ил санааг гаргасан, тийм ээ. За, тэгвэл бид нар нэгдүгээрт нь шүлгийн гол санааг илэрхийлэх үгсийг бас ялган бичээрэй хүүхдүүд ээ. Үүнийг юу гэж хэлдэг билээ? Шүлгийн гол санааг илэрхийлэх үгийг зүйтэй түлхүүр үг гэж хэлдэг, тийм ээ. За, тэгвэл манай хүүхдүүд дараагийн ажил маань юу ах нь вэ? Түлхүүр үгийг бичих нь байна. За, энэ шүлгийн тухай, хаврын тухай багш нь та нартай ярилцсан. Одоо манай хүүхдүүд өөрсдөө зохиож, өөрсдөө шүлгээ харан шүлгийн гол санааг илэрхийлж байгаа үг юу байх нь вэ? За, тэрийг гол санааг илэрхийлж байгаа үг. За, мөн далд санааг чи энэ үг, энэ шүлэг далд санаагаар орж ийн гэдгийг чи юу гэж бодож байна, тийм ээ? Тэрийгээ бас далд санааг илэрхийлсэн үг, гол санааг илэрхийлсэн үг гэдгээ өөрсдөө олоод бичээцгээе. За, ингээд багш нь өнөөдрийн хичээл дээр хавар шүлгээр шүлгийг уран яруу унших, шүлгийн гол өгүүлбэр үгсийн далд утга буюу ил утгыг тайлбарлалаа. Мөн та нартай хамтардан хавар шүлэг дээрээ таамаглан зохион зохиолч ингэх санаа гаргасан байх гэдгийг таамаглан бичицгээлээ. Ингээд манай хүүхдүүд саяын зочин багшгээ сайн уран яруу уншиж сураарай. Мөн энэ хавар шүлгийг, энэ сайхан шүлгийг унших явцад зочин багш нь энэ шүлгийн тухай зураг зурсан байгаа. Та нар ч гэсэн энэ шүлгийн тухай зохион өөрсдийн төрсөн сэтгэлээ зураарай, хүүхдүүд ээ. Ингээд дараагийн хичээл дээр хуудас 110-т байгаа сохил номын сэдэв дээр хуудас 110-ын дасгал даалгаврыг ажиллацгаагаарай, хүүхдүүд ээ. Мөн энэ хавар шүлгээ цээжлээд зочин багшгээ уншиж сурцгаагаарай. Ингээд өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Баяртай.